Ерхийлэгч 2009 оноос эхлэн өөрийн эрхэлдэг асуудлын хүрээнд юу хийсэн, ямар шийдвэрүүд гаргасан тухай тайлангаа ерхийлэгчийн цахим хуудсанд байршуулж. Иргэний танхимыг байгуулснаас эхлээд шилэн дансны хуулийг санаачилсан хүртэлх ажлуудаа жагсаасан байна. Ерхийлэгч ажлын тайлангаа улсын хуралд хургуулж тайлагнана гэсэн хууль байдаг, гэсэн ч хизээж хэрэгжиж байгаагүй энэ хууль маргааш анх удаага хэрэгжих гэж байна. Ерхийлэгч нь улсын хуралд орж ирээ загинчил байдаг. Засгийн газартаа үүрэг даалгавар өгөөл ажлыг нь өмнөөс нь шүүрч аваад ярьж л байдаг. Хэн ч хариуцлага тооцдог. Хэн ч энийн зөв буруу юм уу гэж шүүдэхгүй. Ингээ явж ирснээс улбалаад энэ засаглал хооронд чинь ингээд баланс алдагдчих эхэлж байгаа. Хин хиндээ итгэх юм. Шийдвэрүүдийн хин хинж яах юм. Алдаа амдигдэлтэй шийдвэр гаруул яах юм. Жишээл уучлал үзүүл одоо үзүүлэх нь буруу байлаа гэж иргэд жишээл шүүмжилж шít гадны иргэн. Шүүхэн ийцэн шийдвэр гараагүй байхад дуучил үзүүлчлэг. Тэгвэл энийг одоо аль биесээр хэн энийг чинь эцэлж үнэн мөнийг нь тогтоож байх юм бэ гэдэг асуудал багхгүй. Жишээл энэ одоо асуудалтай холбоотойгоор одоо улсын их хурал жишээл ерөнхийлөгчийн шийдвэр хүчин гүйлгэх хэрэгтэй бүр. Энэ одоо үндсэн хуулийнхаа тэр чиг голдорлуу оруулж байгаа гэдэг утгаараа бол энэ их чухал асуудлаа гэж. Засаглал хоорондын холион бантанд санаа зовдог хүмүүс баяртай байна. Яагад гэвэл парламентын засаглалтаа улс орон байж, ерөнхийлөгч, улсын хурал, засгийн газрын аль нь эрх мэдэлтэй нь ойлгомжгүй байдаг холилдооны нэгэн ч гэсэн энэ хүү цэгцрэх ихлэл болж байна гэж харж байгаа юм. Гэхдээ улсын хурлын гишүүд хариулт авахаас биш, ерөнхийлөгчтэй хариуцлага тооцох эрх бол байхгүй маа. Нөгөө ард түмнээ сонгогдсон ерөнхийлөгчийгөө бас яаж вэ? Улсын хурлын гишүүдийн хувийн сонирхол амбиц тэр юмнаас бас хамгаалж штэ. Аль алинд нэг жим панг тааруулах гэж ийм уйлдаата зохицуулт хийж өгч байгаа байхгүй. Манайх бол энийг ордос сэргэжүүлэхгүйгээ бол гээс л асуудал болчихж байгаа юм л да. Иргэн их баяр ерөнхийлөгч улсын хурал ажлаа тайлагнана гэсэн үндсэн хуулийн зал хэрэгжихгүй байна гэж цэцэд гомдол гаргаж байсан. Гэхдээ ерөнхийлөгч тайлангаа улсын хуралд хөргүүлж байсан гэсэн мэдээллийн дагуу тэрээр гомдлоо эргүүлэн татсан юм. Ямар ч хэлсэн энэ сэдв олны анхааралд орсноор ерөнхийлөгч санаачлаг гаргаж анхудаа улсын хуралд маргааш ажлаа тайлагнах гэж байна. Монгол Ардын хувьсгалт намын дарга Инхөөр болон Justin Kapla дуучил үзүүлсэн гэх мэт олон асуудлаар түүнд гишүүд хасуулт тавих хаа гэсэн хүлээлт байна. Синийг мэдээ батсан гэл. Өнөөдөр байгуул